Deluxe Furniture. Тавилгын үйлдвэр нь байгуулагдсан цагаас эхлэн 20 жилийн туршид тасралтгүй үйл ажиллагаа явуулж ирсэн нь хэрэглэгчдийнхээ сэтгэлд хүрсэн чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг бий болгож чадсаны тод илэрхийлэл юм. Бид гэр ахуйн болон албан тасалгаа, үйлчилгээний тавилгыг орчин үеийн чиг хандлага, үйлчлүүлэгчдийнхээ хэрэглээнд хийсэн судалгаа шинжилгээнд тулгуурлан шинэ бүтээгдэхүүн гарган хөгжүүлж, тасралтгүй сайжруулснаар хийц чанараараа импортыг орлон өрсөлдөхүйц бүтээгдэхүүн үйлдвэрлэсээр ирлээ. Хүн бүр хийж буй ажилдаа сэтгэлээ шингээн урлаж, үйлдвэрлэлийн дамжлага бүрт чанарыг бий болгохоор хичээн ажиллаж, зорилгодоо тууштай тэмүүлдэг манай хамт олон бидний амжилтын үндэс болдог. Манай үйлдвэрийн чанарын нэгдсэн менежментийн тогтолцоо нь олон улсын ISO 45001, ISO 9001 стандартын шаардлагыг тус тус хангаж 2023 онд баталгаажлаа. Бид цаашид эрүүл ахуйн стандартад нийцсэн материалаар шилдэг технологи ашиглан өндөр чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж, дэлхийн түвшний бүтээгдэхүүнийг өөрсдийн гараар бий болгохоор зорин ажилласаар байна. Deluxe Furniture. Тав тухтай амьдрал.